яг хөө хилцээд явъя. Тэгтээ дутуу дулмаг юм их байна. Ялангуяа тэр эрүүгийн эргийг хянан шалгах тухай хууль, эрүүгийн хууль, зөрчлийн хууль гэдэг янз бүрийн хуулиудад энэ хуультайгаа нэгэнт шинчлэн найруулсан шинэ хууль гэж ойлгоод байгаа шүү дээ. Тэрнээс нэмэлт өөрчлөлт бол одоо хамаарлаа. Тэгэхээр ийм байгаа учраас тог төсрөнгөө тайвшир та би юм яриад байгаа. Тийм учраас энэ зүйлийг өнөөдөр юу яамаар байна аа? Дахиж нэмж оруулмаар байна. Тэгэхгүй бол одоо энийг яаж батлаад байсан гэсэн ар талын чинь баталгаагүй байгаа. Нэгдүгээр. А хоёрдугаарт гэвэл үнэхээр одоо юу гэдгийг тодорхой хэмжээгээр хараат бас байх хэвээр. Дээр үеихээр бол эн чинь нөгөө төрийн хян шалх хороо гэж байсан тэрл гэсэн үг шүү дээ. Төрийн хян шалх хороо гэл одоо юмнуудыг төсөн мөнгийг шалгаал явдаг байсан. Одоо бол би бол юу гэвэл төрийн аудитын байгууллага гэдэг бол ялангуяа санхүүгийн аудитыг бол маш сайн хийдэг байвал бид нар тайван баймар гоо. Сайд ажил одоо ер нь төрд ажиллахад хэцүү болчиход байгаа байхгүй юу? Гар үсэг зурхаар буруучих гад байдаг. А нөгөө хүн юма бодоод хиймээр байдаг. А гэтэл аудитын байгууллагаас үржлэн сэргийлээ, тасн зогсоогоо зөвлөөд ингээй явчих юм бол энэ төрийн төлөө хүн бол гарах ёстой мөнгө нь гаргамаар байна шүү дээ. Хэрэглэх ёстой юм хэрэглэмээр байна. Тэгэхгүй бол ингээд сошиал юм хумаар яваал ингээд явдаг. А нөгөө талаасаа бол даварсан хүмүүсийн шууд тэр хууль дүрмийн дагуу болохгүй одоо ингээд цагдаа юунд нөгөөг явж байгаа бохоо. Ингчгүй л уул нь амар байгаа юм л да. Тэгэхээр энэ хүндлэнгийн юм нэгдүгээр чухал байна аа. За хоёрдугаарт нь бол ер нь төрд ажиллахад бас хэцүү гэдэг нь авилгалт ажиллахад хэцүү, прокурорд ажиллахад хэцүү, тагнуулд ажиллахад хэцүү. Дараа нь хулгайчийн хийснийхээ төлөө тэгэл хонглын хүн болдог л биш үү? Хулгайчийг л барьж байгаа л хүмүүс шүү дээ. Тэр чинь хүн алсаа алуурчны илрүүлсний төлөө хүнийг одоо ирүүлсэн ч гэдэг юм уу ингээл явдаг шүү дээ. Тэр шиг аудитын өнөөдөр юу гэдгийг та идсэн байна гэж бичиг өгсөн хүнийг хайрлах уу? Хайрлахгүй шүү дээ. Та ингээд хууль тийм хууль зөрчөө тэдэн тэр бумыг эдлэе гэд. Чи ийм дүгнэлт гаргадаг хинбэ гэвэл амин насанд нь хийвэл яах вэ? Манай хуулийнхан чи хонгол байгаа шүү дээ. Манай энэ шударга эдгээд байгаа нөхдөө чи бүгдээрээ энэ авилгалаа худалдаад авцсан, тагнуулаа худалдаад авцсан. Йоо, дээч үг худалдаад авцсан юм чи аудитыг өнөөдөр юу гэдгийг айлгаж сурдуулж яагаад янз бүрийн байдлаар дүгнэлт хийвэл яах? Яг тэр их хурлын даргаыг одоо ерөнхийлөгчийн гэдэг энэ төсөв зохицуулж байгаа бүх хүмүүсдэр дүгэлт гаргадаг хүн байхгүй юу? Тэдний чинь өнөөдөр нэг үгүй хэлгээд зөв мөнгө гаргаж яах вэ? Ерөнхий сайдыг дүгэлт гаргадаг хүн байхгүй юу? Тэгэхээр тэдэнд эрх мэдлийг яаж өгөх вэ гэдэг талаас бодохгүй бол үндсэн хууль юм байна, инээдрээ байна гэдгээд нэг нягтлан шиг хараад байгаа хэрэггүй шүү дээ. Тэгвэл аудитоо татан буулгаад сайхан гадны тэр Лондонгийн Мондонгийн гэдэг юм уу хүндлэнгийн хүмүүсээ дуудаж ирээд үнэн худлаа биш шалгуулаад мөнгөө төлөө суухгүй юу? Төр юм бол та ерөнхийлөгч байна уу, ерөнхий сайд байна уу, их хурлын дарга байна уу, та төсөв захирцуулж байгаа бол их хурлын гишүүн манд зарцуулж байгаа бол та ийм дүгнэлтийн дагуу ингэж зарцуулсан байна, тэгж зарцуулсан байна гэд ямар ч хөндлөнгийн нөлөөлгүй шийдвэр гаргадаг. Тэгэд тийм байгуулга гэх хэрэгтэй. Тэгэхээр тэр чинь маш аюултай ажил хийж байгаа учраас эдрийг бас хамгаалж өгөх ёстой. Хамгаалж өгөх ёстой. А нөгөө талаасаа хүн ингэж төр хайрлж яхад хайр даахгүй очиод авилгачтайгаа нийлээ, бусадтайгаа нийлээ буруу дүгнэлт гаргавал хатуу цэрэл бас үзүүлдэг байх хэвээр. Тэр утгаараа эрүүгийн хуулийн дээр аудитын дүгнэлт нь ингэсэн бол тэгсэн бол зохион байгуулалтаа бол гээд төрийн албан хаагчаас илүү одоо юу гэдгийг жирийн нэг албан тушаалтны алдаагаас илүү бас хариуцлагажуулж өгөх ёстой. А нөгөө талаасаа бол чанаржуулах ёстой гэсэн ийм одоо би байр суурьтай байгаа. Тийм учраас энэ хуулийг хилэлцэхдээ ажлын хэсэгт намайг оруулаарай. Хоёрдугаарт нь дутуу байгаа хуулиудаа дахиж одоо